Windows 8 үйлдлийн систем ба гарын байрлал. Та компьютерийнхөө үйлдлийн системийг Windows 8 эсвэл Windows 10 аль нь болохыг мэдхийн тулд дараах алхмыг гүйцэтгээрэй. Windows Edition хэсэг аль болох нь харагдах юм. Хэрв Windows 8 бол дараах гарын байрлалыг ашиглан бичээрэй. C Ч үсэг. Гадаад үгэнд орох Е, В үсэг. Э үсэг. Shift-тэй хамт даруул гадаад үгийн эхэнд ордог Э, Е үсгийн нийлэмж. Р үсэг. Shift-тэй хамт даруул гадаад үгэнд орох Ж үсэг, Т үсэг. Т үсэг. Ягийн төрлийн үсгүүд. У үсэг. И үсэг. О үсэг. Пүрв гэдэг үгэнд орох П үсэг. А үсэг. Эс үсэг. Д үсэг. Фото гэдэг үгэнд орох Ф үсэг. Эр үгэнд ордог Г үсэг. Эр үгэнд орох Х үсэг. Shift-тэй хамт даруул гадаад үгэнд орох Х үсэг. Ж, З үсэг. Shift-тэй хамт даруул гадаад үгэнд орох К үсэг. Л үсэг. Shift-тэй хамт даруул гадаад үгэнд орох Л үсэг. Гадаад үгэнд орох З үсэг. Иш үсэг. Гадаад үгэнд орох Ц үсэг. О, О үсэг. Б үсэг. Н үсэг. Shift-тэй хамт даруул их инглэг. М үсэг. Таслал. Shift-тэй хамт даруул хашилт. Өгүүлбэр төгсгөх давхар тусал. Shift-тэй хамт даруул хашилт гарч ирнэ.